Гурван оруул надаа. Телевиз орохгүй гэсэн. А? Бид нарт оруул гээгүй. Ор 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 ор. Бид нарт оруул гээгүй. Орохгүй, орохгүй. Оруул надаа. Одоо телевиз орсон байгаа шүү дээ. Ор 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 ор. Ор ор. Ой, та машин руу орохгүй. Өө яваач өөш. Ой. Ороо гэж надаа. Би бүр ой ой ой. Энэ юм урлаа ой. Би юм урлаа. Хүний Наад бол чинь хэвлэл мэдээллийн хүмүүс байна. Хэвлэл мэдээлэл үг байгаа. Наа чи Ой, наад хүл оруул та яах гэдэг вэ? Ороо, Одоо яаж аль яаж машин Та өөрсдөө болтоо. Оо, би машинаа сууя. Яг л чи. Наа чи хөөе. Наа чи би миний машин хөөе. Ой машинд сууж. Та нар чи Буулуу сухан дээрээс нь хүн ардын дээрээс нь хөөн. За үзэгчдээ, өнөө өдрийн дэнс нэвтрүүлэг Заамар руу явж байна. Заамар дээр одоо Facebook дээр Заамарт ард иргэд нь малчид нь нийлээд 200 300 одоо нийлээд тэр нөгөө Заамрын одоо ганц үлдсэн эрүүл тохой яг Туул голын хажууханд байгаа тохойг аврах юм хөдөлгөөн хийж байгаа юм байлээ. Тэгээд тэрийг нэг нөхөр ухаад хөнгөчөөд ер нь бол жоох ухаад эхэлсэн. Одоо тэрийг хамгаалахгүй бол хамгийн гол нь Туул гол руу бас орж байгаа юм байна. Энэ мэдээллийн дагуу өнөө өдрийн дэнс нэвтрүүлэг замдаа явж байна. Тэгээд Заамар орох замд бол ингээд Туул гол маань ингээд маш сайхан дөлгөөхөн урсаж байна. Тэгээд ер нь бол сүүлийн 2 жил ган гачиг ихтэй байгаа учраас энэ Туул голын бас ер нь бол нэлээд татарчаа их багассан байна. Тэгээд ямар ч гэсэн одоогоор бол ингээд Заамар хүртэл энэ Туул гол маань ийм сайхан урсж байгаад Заамарт очингуутаа Туул гол ямар аймшигтай болохыг та бүхэн хараарай. Өнөө өдрийн дэнс нэвтрүүлэг түрүү жил явсан. Түрүү жил яваад ямар хуу дүр зурагтай байгааг харуулсан. Энэ жил дахиад явж байна. Тэгээ ийм сайхан гол горхи одоо яг тэр Заамарт очиод бараг таслаад, таслуулаад голдирлогыг нь хэд хэд өөрчлөөд яг энэ замынхаа энэ талд нь биш Туул голынхаа энэ талд нь Заамар, энэ талд нь Бүрэг хангай гэж хоёрхон голоороо зааглагдсан хоёр сум байгаа. Хоёр талд нь хоёуланд нь ухаад бүр арай дэндүү гамшиг бол тэр Заамар бол нэрээ хүн амьдрахын аргагүй, мал өлчихийн аргагүй зүгээр л тэр чигээрээ гамшиг болсон сум. За энийг тэгээ Туул гол хэрхэн ямар аймшигтай болохыг та бүхэн одоо очиод хараарай. Тэгээд ер нь бол хүн болгон эх орон газар шороо уул ус гол горхиол хайрлаач гэдэг үг хэлмээр нь хүнд эцэст эх орон үлдэхээс биш алт мөнгө одоо тэр эд баялаг чинь үлдэхгүй. Явсандаа та нар аваад орч чадахгүй. Тэр алтаа бол та нар ууч чадахгүй. Гол ус ширгэлээ бол та нар уух усгүй боллоо гэдгийг л анхаараарай гэж хэлмээр байна. Энийг одоо байнга л өнөө уудлын нээсвтрийг хэлж байгаа. Цаашдаа ч гэсэн өдөр болгон та нарын чихэнд толгойнд суутал хэлэх болно. Ингээд гол нь баг. Тэгээ мал бэлчиж юм тол. Өрөмдөө гүний ус харгаж байна даа энэ замаас. Гүний ус харгасан гүний усаараа тэгээд аллаа. Гүний ус чинь одоо байхгүй газар дуугаар ямар ч. Өөр юм аа сумын хад ирээд ингээд энэ гүний сум юм байхгүй болж байна. За бид Шарын голд зорьсон газараа ирлээ. Тэгээд энэ нутгийн иргэд бол ингээд маш олноороо ингээд ирээд бас эсэргүүцээд ирчихсэн байна. Зөндөө олон машин ирээд зогссон байна. Тэгээд энэ бол бас нэг албан ёсны лиценз авсан л гэж яри. Яг одоогоор би их сурвалжийн сайн мэдэхгүй байна. Энэнтэй хэнтэй ч уулзаагүй учраас дотор одоо мэддэг энэ нутгийн багийн дарга одоо нутгийн засгийн удирдлагууд нь эдэр. Эсэргүүцээд ийшээ дотроо уулзах гээд орчихсон байна. Монгол виз ирсэн гэж байна ямар ч байсан. Тэгээд энэ компани албан ёсных юм уу, хууль ёсны гэдгийг би одоогоор мэдэхгүй. Ямар ч байсан ингээд голоос ахуулаад ингээд бүр ингээд хаагаад очиж хамгаалалт гаргаад бүр ингээд хашаалцсан байна. За энэ бүхэн цаана одоо Туул гол урсж байгаа. А энэ компани бол яг Туул голын хажууд ухаж байгаа. Усны одоо яг жинхэнэ ундраг Туул голын хажууд ухаж байгаа гэдгээрээ маш одоо буруу үйлдэл хийж байна. Одоо 50-аас 200 м дотор ухах ёстой. Энэ маань одоо бараг л хажууд нь шахуу ухаад байгаа юм бэл. Тэр Facebook дээр явсан зургаас харсан. За тэгээ ямар ч байсан дрон нисгээд тэрэнд юу болж байгааг хараадахъя. Энэ хамгаалалт гарцсан цаашаа оруулахгүй байна. Бүгдийг ингээд хөөгөөд жагсаагаад зогсож байгаа шүү. Би сайн мэдэхгүй юм. Ямар ч гэсэн энэ ухаад хэллээ зөндөө холоос ирж байгаа л даа би. За би бас хотоос ирж байна. Харин таньж байна. Карьерийн харин юм хамгаалагч нар ингээд тойроод зогссон. Тэгээд наад талд нь нөгөө хүмүүс мөн. Лицензтэй хамгийн гол нь голын хажууд ухаад байна гэдэг утгаар. Ерөөсөө гол ерөөсөө гол хамгийн гол нь энэ тэмцэж байгаа хүмүүсийн юм нь бол энэ тохоо чинь энэ хавьч энэ багийн нэг бараг 100 гаруй өөрхөл байгаа малчин. Тэд нар чинь гол нь амжих хүч болсон шүү дээ. Малчин нь өөртөө байгаа шүү дээ. Байгаа бас. Тэгээ ерөөсөө үлдэж байгаа нь энэ юм чинь. Тэгээ бусд нь ерөөсөө энэ туулын тохоо ингээд байхгүй. Энэ ч одоо Заамар ч байхгүй болчихсон. Ганц үлдсэн газар энэ гэж яриад байгаа. Тэгээ нэгт энэ чинь бас нөгөө шүд тагтаг хайрхан байхгүй. Аа. Тэгээ бас ер нь бол ер нь нэгт хоёр цаашгаа бас эрүүл газар ер нь бас ухуулахгүй. 3 4 хоногийн дотор тийм аймар ухаачих юм шиг. Тэгээ тэр байшин шиг юмнууд их ч. Харин техникчд орно л доо. Facebook-ны зураг авсан байж тээ тий. Тэгээ одоо аймагаас нэг байгаль орчны байцаагч ирчихсэн. Манай сумын байгаль орчны байцаагч 3 хоногийн чөлөөтэй ирчихсэн. Тэгээ өчигдөр яриад аймагаас байцаагч авчир гэж хэдүүлээ бичгээр мэдээд танилцсан. Одоо газрын дарга байцаагч хоёр ирчихсэн. Талаар ярилцж. Оруул оруул наадах. Телевиз орохгүй гэсэн. Бид нарт оруул гээгүй. Ор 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 ор. Бид нарт оруул гээгүй. Орохгүй орохгүй. Оруул аа наадах. Одоо телевиз орсон байгаа шүү дээ. Ор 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 ор. Ор ор биш. Би орно гэсэн үг. Ой та машин орохгүй. Ой яаш ёош. Ой. Ой би дарахгүй юу. Оруул гэж Алхаагүй би зүгээр. Ой ой ой. Би орохгүй. Энэ юм урлаа ой. Би юм хүний Наадуул чинь хэвлэл мэдээллийн хүмүүс байна. Хэвлэл мэдээллийн байгаа. Ой та Оруул та яах гэдэг бэ? Оруул Одоо яг оруул. Яаж Та өөрсдөө болтоо. Би машинаа суу. Яах гэж Наа чи хөөе. Наа чи би миний машин хөөе. Ой машин дээр шүү. Наа чи Буулуу сухан дээрээс нь хүн ардын дээрээс нь хүн. Энэрэл элбэрлийн эгэлхэн ариун уулбарай төрхөөр мишэлзнэ. Эхлэл төгсгөлгүй жамаас уугийн цогцсоор галбадраа. Хоёрын ундраг бадмалдаа Оняр будан биед чихшинэ нуурын давлгаа эвхэрнэ нууцхан тэмүүлэл мэлмэрнэ. Олхийн аргагүй дандаа гэгэхэн. Сайн байна уу? За. За, сайн байцгаана уу? Сайн явж ирсэн үү? Аа, сайн байна уу? За, сайн явж ирсэн үү? Тийм байна. За, бичээд байна даа. Аймгийн мэргэжлийн яамтай алба ирээ. Энэ тухайн компанитай нь одоо уулзах байгаа. Яаж Бичсэн, бичсэн. Чи энд хэдэн цагт ирсэн бэ? Энд одоо бид нар 4 5 цаг болсон. Бид харин Өглөө 11 цаг цуглаад ажилт багийн иргэд, Төв аймгийн Заамар сумын иргэд бүгд нийтээрээ цуглаад Батцэцэг гэж хүн байна. Сумын хурлын төлөөлөгч Батцэцэг гэж хүн байна би. Тэгээд энд хайлтч багийн иргэд өглөө 10 цагаас зартай байсан чинь 11 цагт яг бүх Заамраас ингээд бүгд багцаараа ирцгээсэн энд. А ирэнгүүт хамгаалтын алба бол бид нарыг оруулаагүй. Зам хаачихсан байсан тийм. Явган хүн бүгдээрээ хамгаалтын албад яагаад энд ирсэн. Энд ирэхэд бол аймгийн мэргэжлийн хяналтын албаны ажлын алба ирсэн гэж хэлээд бид нарыг энд одоо хүлээлгээд 4 5 цаг болж байна. Одоо яг тодорхой хэмжээнд мэргэжлийн хяналтын алба ирээд ямар актаа тавихыг иргэд хүлээж байна. А энд бол ирсэн гол зорилго юу вэ гэхээр тухайн энэ тохоо бол одоо хайласт багийн малчдын ганц эрүүл үлдсэн ганц тохоо. Энийг бол одоо ухуулахгүй тал дээр ямар ч лицензтэй байсан уул уурхайн компани энийг ухуулахгүй байя гээд тухайн багийн сумын иргэд бол нэгдээд ирсэн байгаамаа. А тэгээд тухайн энэ компанид бол одоо багийн иргэдийн нийтийн хурал зарлаад 2 3 удаа цуглаан зохион байгуулаад тайван замаар бол маш олон удаа эдний дээр бол хандсан. Тэгээд эднийхэн бол одоо бүр өдрөөс өдөрт бүр буцаагаад нөгөө цуглаанд ирж байсан хүмүүсийн маш доромжлоод ингээд байсан учраас зайлшгүй тохиолдолд Заамар даяараа ингээд энэ хөдөлгөөн өрнөөд ямар ч гэсэн нутаг орноо хамгаалаад нийт хүмүүс хүрэлцэн ирсэн байна. Энэ хэзээ ухсан газар. Энэ 5 сарын 31-нд эрүүл багт нь ухсан юм уу? Эрүүл багт нь ингээд ухсан. Аа, тэгээд бид нар бол эмх замбраагүй байдал үүсгэх гээд тухайн компаниг бүрэн эхээр нь үйл ажиллагааг зогсооё гэж бид нар яриагүй. Энэ тохоогийн маань л үлдээчих, энэ багт ингээд энийг л үлдээчих. Та нар тэр цаанаа үйл ажиллагаа чи явдгаараа явдгийн байгууз гэж бид нар энхийн замаар шийдэх гэж маш олон удаа хандсан. 2 3 удаа цуглалаа, багийн иргэдийн нийтийн хурлаа зарлалаа. Дахиад одоо иргэдийн хөдөлгөөнөө ялаа өчигдөр гэхэд дахиад 40 хэдний бүрэлдэхүүнтэй бид нар ийшээ дайраад орсон. Аа, тэгэхэд Туул гол руу бол ингээд бохир усаа урсгаад голын нэг салааг ингээд бүр лаг шавраар ингэчихсэн одоо хаачихсан байж гэн. Тэгээд нүдэн дээр одоо шууд ковш авчираад булаад энэ усыг чи хаачлаа, одоо та нар явж болно өстэй энэ тэр гээд иймэрхүү байдалтай хандаж байна. Энд бол нутаг орноо гэж хамгаалах гэж л ирсэн хүмүүс бүгд цугласан байгаа. Тийм ээ. Болж штэ одоо нутгийн иргэд яг ингэж тэмцэхгүй бол нэр үнэхээр Монгол сүрж штэ. Заамар сум бол уул уурхайд тий. Заамар сум бол уул уурхайд одоо өчнөөн л одоо ингээл эдийн засаг сэргээх юм дээр зөндөө болж исэн. Тэр болгонд Заамар сумын иргэд бол тайван байж исэн. Одоо үнэндээ энд малчид энэ нар амьдрах эрхгүй. Энэ тохоог ингээл авчих юм бол Заамар сумын хайласт баг байгаагүй юу? Цаашид энд малчид хүн амьдрах үгүй юу гэдэг асуудал аюул нүүрлэчихээд байж байгаа. Энэ яг голоос хэдэн метр байна ер нь? 50 метрийн зайтай. 39. Өөрсдөө бол ингэсэн. Өөрсдөө бол бид нарт анх харуулгахдаа 50 метр гэсэн. А дороо нисгээд хэмжээд үзэхэд цаанаа зарим газараа 39 метр байж байна. А тэгээ голын салаа руу бохир усаа урсгасан байна. Тэгээд ингээд одоо сум орон нутгийн удирдлагууд ирээд байгаль орчны байцаагч энэ тэр ирээд бол бичиг баримт үзээд бол зөрчилгүй байна гэж хэлээд өртөөд явсан. А энгийн иргэд бидний нүдээр харахаар гол руу ус урсгаад байгаа энэ бохир ус алдаж байгаа чинь бол зөрчил байна. Орон нутгийн зам хаачихсан байна. Энэ чинь бас зөрчил байна. Энэ хаагаад энэ хашаа барьсан байна. Энэ зөрчил байна. Нутгийн одоо иргэд энэ араа малаа оруулаад бэлчих газар алга байна шүү дээ. Ийм болчоод одоо тэмцэхээс өөр арга алга байна. Хэн гэж хүний уурхай юм? Энэ бол одоо Эко алт гэдэг компани тэгэл Баян Базраал гэж яриад байгаа. Баян Базраагийн шүүдрч лиценз өгсөн юм уу? Аа, лицензтэй талбай л гэж байгаад байгаа. Тэгэхдээ албан бичиг болсон одоо бүрдүүлэлтийнх нь огноо бол байхгүй шүү дээ. Оруулахгүй. Тэгэхдээ юу юм бэ лээ? Ингээ хурал болгон дээр энэ уурхайн удирдлагууд ирдэг байхгүй юу? Тэгээ ирээд ярихаараа бичиг баримтны огноо байна шүү дээ, тий? Байнга зөрж хэлээд байгаа. Ерөөс нэг болохоор зэрэг 2004 онд, 16 онд, 14 онд гэл ингээд ямар ч хийсвэргүй ингээд байцгааж байна л да. Манай багийн дарга 12 он. Одоо бол аймгийн иргэдийн аймгийн тэр байгаль орчны байцаагч энэ тэр ямар дүгнэлт ирэхийг иргэд хүлээгээд байж байна. А бидний гол зорилго бол үйл ажиллагааг зогсоох, тэр хашааг буулгуулах ийм л зорилготой энэ тохойг ухуулахгүй л байна. 2 сарын дотор ийм болгоо хийсэн юм тий. Тэргээ сарын дотор. 20 хоног. Тий. Оо, 5 сарын аа. Одоо өнөөдөр чинь 20 хоногийн дотор зүгээр дорн ийм болгочихсон юм биш үү? Энэ ч одоо яг ийм ногоон байсан талбай шүү дээ. Ийм талбай. 31-ний 6-нд ч байгаа бодит. Аа. Тэгээ одоо бид нар 4 5 цаг хүлээгээд аймгаас мэргэжлийн хяналтын албаны шалгалт ирсэн шалгуулж байгаа гэсэн. Тэгээд хариуг нь хүлээгээд бид нар 4 5 цаг хүлээлээ. Болохоо байгаа сая ийш иргэдийн төлөөлөгч ажлын хэсэг эднэрээ оруулаад. Цуг тэр бичгийн баримтыг шалгаад, газар шорыг шалгаад ингээ гараад ирэхэд ингэж орууллаа. Тэгэхгүй бол бид нар оруулахгүй юм байна. Хамгаалтын алба нь болохоор бид нар гахаа нохой шиг гөлөг нохой оронд цуглаад ингээл мал ахуйг нь өртөөгөөл одоо энэ тэр энэ хэдэн малыг шууд хийсэн нөгөө тор нутагладаг малчид байна уу? Одоо малчид одоо энэ байна. Заамар сумын Хайлас багийн засгийн дарга Ганццэцэг. Монгол улсад бол Заамар сум бол одоо эдийн засгийн хувьд бол зах зээлийн хүнд үед нь бол үр өгөөжөө Монгол улсад өгсөн. Тэгээ өнөөдөр бол манай Заамар сумын малчид өнөөдөр амьдрах газар нутаггүй одоо эцсийн тохойгоо авч үлдээе гэдэг байж энэ байр суурин дээр энд цуглаад байгаа. Тэгээ өнөөдөр бол манай багийн хувьд бол 5000, сумын хувьд бол 5800 иргэнтэй. Тэгээ багийн хувьд бол 2700 гаруй иргэнтэй. Мал бол 52 мянган толгой малтай. Тэгээ энэ малчид маань ерөөсөө малаа бэлчээх газаргүй дандаа уулын оройгоор амьдарч байна. Тэгээ ийм учраас бид одоо энэ үлдсэн ганц тохойг юм авч үлдээе. Эндээс манай багийн 52 мянган мал энэ тохоогоос хужир шүү бүх юмаа хэрэглэдэг. Тэгээд энэ компанийг бид нар ямар үндслээр буруутгаж байгаа вэ гэвэл байгаль орчны нарийвчилсан үнэлгээгээ багийн иргэдийн нийтийн хурлаар оруулж саналыг хэлэлцүүлээгүй гэдэг дээр бид нар. За тэгээ мөн энэ хашаа одоо биднээс асуулга зөвшөөрлгүйгээр татсан энэ дээр буруутгаж байгаа. Тэгээд анх бол бид нар одоо зөвшилцъё энэ ганцхан тохойг юм үлдээ гэж гуйж үзсэн. Тэгээ одоо дараа дараагийн хэлбэрт бид нар ингэж шилжиж явж байна. Тэгээд өчигдөр бол багийн засаг даргын хувьд бол сумын аймгийн засаг дарга руу уцтаад холбогдох одоо яам тамгын газраа хөдөлгөөч гээд өнөөдөр аймгаас одоо мэргэжлийн хяналт байгаль орчны газраас нь удирдамжтай шалгалт ирсэн, шалгаж байгаа компанийг тэгээ бид нар тэдний хариуг одоо албан ёсоор юу яаж гаргах нь вэ? За тэгээд акт баримт юм үйлдэгдвэл бид нар бас энэ компанийн үйл ажиллагааг одоо зогсоочоо тэгээ дараагийнхаа шатанд одоо энэ байгаль орчны яам холбогдох газрууд за тэгээ мөн улсын их хурал засгийн газарт бид нар дуу хоолойгоо хүргэж одоо цаашаа тэмцэж ажиллана. Тэгээ эцэст нь хэлэхэд бол Монгол улсын одоо шийдвэрүүд шийдвэр гарч байгаа шийдвэр нь бол хоёр хурдан нэртэй хууль бол 200 м байсан. Энгийн хамгаалалтын бүс 50 м, энгийн хамгаалалтын бүс 200 м, онцгой хамгаалалтын бүс 50 м байсан. Энийг одоо бас цуцлаагүй давхар журам гаргаад мөрдөөд энэ засгийн газар явж байгаа нь буруу гэж бол миний хувьд бодож байгаа. Үнэхээр бол энэ голын ус бүрэлдэж байгаа, ой сав нь бүрэлдэж байгаа газрыг олборлох юм бол гол тэжээгээрээ тэжээдэг хэмгүй ширгэж алга болдог. Өнөөдөр хуурай Монгол орон даяараа хуурайрсан бороо хуурай орохгүй байгаа. Дээр нь одоо ингээ ган гачиг зуд нүүрлэж байгаа энэ үед бол малчид бол цөөхөн бэлчээр дээрээ уул уурхайтай дайдан дээр нь хоорондоо бас ингээ дайтаж байна. Монгол одоо шахагдахгүй баялаг бол гэдэг бол Монгол үндэсний баялаг бол мал аж ахуй газар тариалангийн салбар бол Монголын шахагдахгүй баялаг. Алт эрдэнэс бол шахагддаг баялаг аа. Тэгээ бид нар нэг үедээ энийг хэрэглэх ёстой мó ганцхан энэ удаа хэрэглээд үеийн үед бол бид нар энийг хэрэглэх байх гэж манай одоо 49 оны дайнд одоо манай өцөг өвгөд маань бидний энэ газрыг одоо авч үлдсэн тий. Тийм учраас Японы одоо түрэмгийлэгчдээс шүү дээ. Тийм учраас бид нар энийг ээлж дараатай дараа дараа чи одоо шинэ технологи гарсан үед ашиглана уу гэхээс ийм бохир технологиор ийм одоо орчин үүсгэж нөхөн сэргээж чадахгүй нөхөн сэргээлтийн одоо хийсэн талбай нь мал бэлчих боломжгүй ийм нөхцөлд бол одоо Монгол орон энэ уул уурхайн үйл үйлдвэрээ зогсоож одоо шахагддаггүй баялаг бүтээхийн төлөө ажиллавал яасан юм бэ? Төр засгийнхан энийг хараач. Монгол улсын ерөнхийлөгч хараач. Монгол улсын засгийн газрын ерөнхий сайд нь хараач. Ард түмний доор гар дээр гаргаж байгаа шийдвэр чинь ард түмэнд хэзээ ч нийцэхгүй байна. Ард түмний амьдрал дээр буухгүй байна, хөрсөнд буухгүй байна. Ард түмэн үнэхээр тий өөрсдөө засгийн газар улсын их хурал ерөнхийлөгч одоо ажлын байр олгож чадахгүй байхад бид нар өнөөдөр малчид өөрсдөө өөрсдийгөө тэжээгээ явж байгаа. Хэнт тэр болоогүй ард түмэн бол малчид шүү дээ. Үндэсний баялаг. Тийм учраас үндэсний цөөх болсон энэ малчдынхаа жоохон бэлчээрийг авч үлдэхийн төлөө дорвитой шийдвэр гаргаач, ирж үзээч гэж бүр урьж байна тий. Ер нь тэгээд энэ алт ухна гэдэг чинь яг тухайн хүмүүс л өөрсдөө баяжна, бусд нь бол хордож үхнэ л гэсэн үг шүү дээ. Яг үнэндээ тийм үстэй. Бэлчээрийн мал байхгүй, уух ус байхгүй. Өнөөдөр улсын Эрдэнэсийн санд 140 гаруй тонн алт өнөөдөр тушаасан байна. Гэтэл өнөөдөр 27 жил болоход одоо хоёр нам ээлжлээ төр барьж байгаа Заамар суманд засмал зам чалга өнөөдөр Заамар сумын ард иргэд улам л одоо амьдрах газар нутаггүй юм болж байна. Тийм учраас өнөөдөр Заамар сумынхан ямар ч хүнд өргүй төлөх өрөө улсад бид нар төлчихсөн. Тийм учраас өнөөдөр энэ газрыг бид нар одоо энэ компани захирлууд харж байгаа бах үр хүүхэдтэй хойч үедээ бол үлдээгээч. Нэг үе бол энийг хэрэглэх юм биш. Үеийн үед Монгол улс хичнээн жил оршин тогтдогийн тэр үед л одоо үе үед шатраатай хэрэглэх ёстой л эрдэс болов уу гэж би Монгол одоо сүүлийн үед сүүлийн 2 жил бол маш их гам болж штэ. Сайн нэлээд бол би бол өнөө өдрийн нэвтрүүлэг маш удаан Манай Заамар бол зуд болдоггүй засан заамар, гам болдоггүй бор болон гээд халхтаяар алдартай нутаг. Одоо тэгээд уул уурхайд өртснөөс хойш бол сүүлийн 3 жил манай Заамарт бол одоо энэ голын чинь цаад бүрэг хангаа байгаа штэ. Бүрэг хангаа бас тэр чигээрээ уул уурхай. Тийм. Одоо энд Бумбатын яаманд одоо өчнөөн жил одоо 3 4 үеэрээ амьдарлаа. Одоо яг энэ орчин бол бид яг бидний малчдын энэ. Усаа уудаг, бужраа иддэг, ногоогоо иддэг ганцхан юм талбар болчихоод байна. Одоо өөр газар байхгүй. Ерөөсөө. Энэний энийгээ бас булаацалдана үстэй ер нь малчид бол. Үгүй булаацалдана л даа. Хоорондоо булаацалдана шүү дээ. Тийм учраас одоо ганцхан эндийг л сайхан чөлөөлөөд өгөх. Одоо эднээс өөрсдөө дарга нар нь ирж өгөхгүй байна. Одоо аль компани дарга нарын ямар улсаар байдгийг тий сайхан дарга нартай яриад зөвсөлчөөд биднээс ямар тий биднээс одоо техникийг аваач идэх гэж байгаа үү яах гэж байгаа үү зүгээр сайхан ингээ ярилцаад Аимшигтай юм аа. Аимшигтай, үнэн аимшигтай. Ер нь бол ийм байхгүй юм дээ. Тий одоо эднээс ийм байсан. Говь Алтайн цээ сумд лөө. Нэг мөнгөө тавьдаггүй нэг уурхай гээд яригдаад байсан юм. Тэгээд тэндээс үрж ирчээд одоо Заамрын одоо энэ юуг Говь тий Алтай өдөр тий Талингаа өдөр тийм одоо энэ ууцрыг ухаад дуусчлаа. Тэр захын хөгжүүлэлтээ ярихад гэж байгаа байхгүй юу? Үгүй нэг манай нэг хэдэн уул талууд байсан бүгдийг уулын оройг нь аваа явчихжээ гээд хөгжүүлэх гэж ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр чи л одоо Тэр аршаан гэдэг аршаан ямар тий одоо Баянголын аршаан гээд одоо бүр сумдаа алдартай бүр ходоод элэг зөсний тийм аршин байдаг байхгүй юу? Тэгээ бүр ингээд тойруулаад хашаа барьчихсан бүр ингээд хамгаалсан байсан. Тэгээ дээрэс нь ус аваад ингээд тэр ухаарч юм дээр дээшээ ундарган дээшээ явна шүү дээ. Тэгээ байхгүй болчихсон. Одоо тэр аршаа маршаа юу ч байхгүй. Одоо бүр юу ч байхгүй. Тэгээ юу ч байхгүй болсон. Энэ малчид энэ голоосоо ус уудаг гэсэн юм уу? Одоо ерөөсөө бидний уудаг ус ч одоо энэ голоос аваа. Одоо ингээд энээс доош малчид одоо яах юм? Тэгээд ийм удаан ус уух уу? Ингээд урсж байгаа шүү дээ. Ингээд тойроод урсан. Одоо энэ манай энэ чинь энэ бол Өвөөмрийн ар ингээд хамт юу? Бэвшин булан. Тэгээд мехт булан. Тэгээд үзүүр булан. Жиршийн булан гэдэг байгаа байхгүй. Энэ одоо яг хаана харьяалагдсан? Энэ бол ерөөсөө энэ Заамар сумын харьяа. Заамар сум. Одоо ганц эцэс тэгээд хүн гэдэг чинь ангаж үхэхийн цагт алтаа ууж болохгүй гэдэг хэзээ мэдрэх юм бол доо гэдэг л үг. Ер нь бол ийм байгаа юм. Хүн хэзээ ч мөнгөтэй байж болно тийм ээ. Гэтэ усгүй бол яах юм бэ? Байгальгүй бол яаж амьдрах юм? Алтыг ууж идэж болохгүй хэзээ ойлгох бол доо гэдэг л тийм байдгүй л байхгүй ер нь. А тийм л юм яриад одоо. Ирээд эсэргүүцэхэд дахиад нэмээд 2 экскаватор ирж байгаа байхгүй. Энэ бол одоо Монголд байгаа хамгийн том экскаватор юм шүү дээ. Чи техник механик яасан айхтар том том белазууд шүү дээ. Доллар гэж яриад байгаа. Доллар чи бидний энэ орон Одоо тэнд дахиад хоёр мал ахуйн Ухаж байгаа компани маш их хөрөнгө оруулсан учраас ухан л гэж энэ ер нь. Ухаж зогсоохгүй. Мөнгө оруулсан учраас бид нар шатахгүй гэсэн юм ярьж байгаа. Хамгийн гол бүр одоо энэ ширэг чинь ерөөсөө тэр нэг хэдэн хонь харагдаж штэ тэр хүртэл явна. Одоо тэр хүртэл өрмөө тавьчихсан байгаа. Тэгээ түрүү асуухад танайх одоо тэнд тавьсан өрмийгөө бас ухах уу гээд асуухад бас тэгж байгаа. Нэгэнтээ манайх өрмөө тавьчихсан тэрийг хүртэл ухна гэж байгаа байхгүй. Одоо ерөөсөө энэ ногоон ширэг та нар төлөө тоолоод үз. Ерөөсөө хэдэн километр байгаа байхгүй. Компанийн удирдлага нь бид нарт тэгж хэлсэн байгаа. Эндээс хашаа барьснаас одоо энэ хүртэл юм байна шүү дээ тийм үү? Тэрнээс цаашаа байгаа. Бүр ингээд тэр тохоо одоо Өвөөмөр хайрхнаа. Биш одоо ногоон ширэг чинь. Тэрнээс цаашаа байгаа шүү дээ. Тэр ингээ энэ ширгийг ерөнхийдөө энэ ширгийг тэр чигт нь авах байхгүй юу? Тэгээ хэлэхээр одоо манай орон нутагт төлбөр тавина гэж байгаа. Тэгээ одоо яг энэ одоо яг энэ дээр ийм Өгөөмөр хайрхан гээд хайрхан байгаа. Энэ болохоор манай Заамар сумын залуучууд шинийн нэгнийхэн өглөө гарч сүүс алиа өргөж хийморь ландаагаа өргөдөг. Ер нь ажил төрлөө даатгадаг ганц тахилга хайрхан байхгүй юу? Одоо тэр хайрханы хормоогоо ингээд аваад идчихэж байгаа байхгүй юу бид нар. Ингээ ер нь Монгол ёс жаягаа бодсон ч гэсэн эх орноо бодсон ч гэсэн тэгээ Монгол хүн нь Монголынхаа газрыг ингээд ухаад явж байгаад бол үнэхээр сэтгэл эмзэгэлж байна. үнэхээр хайран байна нэрээ. Аа сайн байна уу? Яриа авч болох уу? За. Энэ компани юу нэлээ? Би үйл ажиллагааны харьцан захирал нэ. Захирал нэ. 20 тоног дотор ийм болгоод ухчихсан юм шүү дээ тий. Оо тэгсээ. Танайх лицензтэй. Лицензтэй. Лицензээ ерөөсөө хүмүүст үзүүлээгүй гээд хүмүүс тэгээд юм. Энэ уул уурхай ийм шүү дээ. Бид нар ерөөсөө хууль бусаар ажиллах ямар ч нөхцөл байхгүй. Уул уурхайн салбар өөрөө нэг 30 гаруй бичиг баримт шаардлагатай. Тэр бүх бичиг баримт нь байж байгаа. Байгаа. Тэгээ иргэдэд яагаад үзүүлээгүй? Үзсэн шүү дээ надад болж. Үзээгүй байхгүй. Тийм ээ үзсэн. Би иргэдийн хурлаар ороогүй гэдгийг өнөөдөр ч хэлж байна, эртээ ч хэлсэн. Бичиг баримтыг чи хэн үзсэн манай орон нутгаас? Манай багаас. Сумын иргэдийн хурал албан ёсоор сумын иргэдийн хуралтай бид нар жишээ нь сумын иргэдийн хурал биш тийм гэдэг байхгүй юу? Нийгмийн хариуцлагын гэрээ гэдгийг засгийн газрын тогтоолын дагуу хийдэг. Бүх уул уурхайн компани хаана ч гэсэн Өмнө Говьд ч бай, Төв аймагт ч бай, Заамарт ч бай. Тэгээд бид нар суманд. Хууль ёсны дагуу 2 3 3 дахь жилийн өмнө 16 онд бидний энэ Америкчууд суманд уу? Тий. Америкчуудад байсан лицензийг хятад руу шилжиж байхад нь бид нар олж авсан юм. Нэлээд ажил болж иш. Гадны лицензийг манай худалдаж авсан. Тий, гадны Канад гаралтай Америк иргэн дээр байсан оролттой лиценз л дээ. Тий. Ашиглалтын лиценз байсан. Тэрийг бид нар хятадууд монголчууд нийлээд ингээд авч явахад нь бид нар хөөцөлдөж ингээд монгол залуучууд авсан. Тий, бид нар тэгээд лицензээ аваад үйл ажиллагаа явуулаагүй ч гэсэн сум орон нутаг дээр ингээд авлаа гэдгийг танилцуулаад 16 онд тийм үү танилцуулаад нийгмийн хариуцлагын гэрээ байгуулад өнгөрсөн 17 оноос бид нар үйл ажиллагаагаа жигдрээд ингээд явж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь танайх яг голоос одоо 50 метрт байх хэвээр хамгийн доод тал. Тэгэхээр танайх 39 метр. 50 метр байгаа. Нэлээ гол руугаа орчихсон байна гэж. байгаа. Манайх яг хуулийнхын дагуу яг хэмжээсээр яагаад яаж байгаа тийм. Бид нар нэг тэр асуудал дээр тийм яагаад байх юм байхгүй тийм. Тэгээд энэ нутгийн иргэдийн одоо ганц мал малладаг одоо энэ ногоон ширэг гэдэг байгаа энэ бас нэг сайхан газрыг танайх яг ингээ ухаад дуусгах гэсэн мөр тийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа юм. Энэ уул уурхай нөгөө хуулийн дагуу лицензээ аваад явж байгаа учраас ингээд аль ч би ч бай иргэн та ашиглалтын лиценз өөрөө Монгол улс олгохдоо ашиглалтын лиценз 30 жилийн хугацаатай олгодог. Тэгээ 2004 оноос тоолоод үзвэл хэд байх вэ 30 жил нь? Хууль бус гэдэг нь чи хамгаалалтай шүү дээ. Би хууль хамгаалалт байгуулж ажиллаж байгаа юм юм. Би энэ байгууллагад хамтарч хоол олж ич байгаа юм. Чи хоол олж ич байгаа юм малчдын малыг худалдаж авсан. Та зүрхэнд мөнх тэмтэн нутаг минь тэр алсад хөхрөх тэгш дүүрэн тэнгэр минь, тэнгэр минь. Та харцанд мөн зэв цэнхэр нутаг минь цээжний гуниг арчих цэвэр ялдам салхиан минь, салхин минь. Та зүрхэнд мөнх харцанд мөнх зүудэнд ч мөнх үгээд уцаар улсаараа аниргүйхэн талаараа далнаа. Эргэж аав шиг дуудана хүүг минь өршөөл гэж шиг хураана эх орон минь, эх орон минь. Дуусан санагдах юм аа. За үзэгчид ээ өнөө өдрийн нэвтрүүлэг Заамарт одоо яг бодит байдал дээр ирээд сурвалжлага хийж байна. Тэгээд энд бол нутгийн иргэд болон хамгаалтын алба цагдаа одоо компани эзэдийн одоо хооронд бас нэлээд ширүүн тэмцэл болж байна. Тэгээд хамгийн гол нь 20 хоногийн дотор ийм сайхан ногоон байсан ширэг одоо мал бэлчдэг хамгийн сайхан тансаг, малд бол хамгийн сайхан тансаг газрыг ингээд ухаад бүр юучгүй болгоод ингээд аймшигтай болгочих. Одоо тэгээ та бүхэн харж байна, ард ингээд ард иргэд ингээд уриа лоозонгоо бариад үнэхээр аргаа ятсандаа энэ компанийг ухуулахгүй, энэ байгаа байгалыг. Энэ чигээр нь байлгаач гэж одоо маш ихээр хүсэж байна. Тэгээд ард иргэдийн хүсэл ийм байхад энэ дээр сууж байгаа энэ төрийн түшээд юу анхаарад юу бодоод байна гэдэг сонин байна. Яагаад гэхээр энэ Заамар бүрэг хангай бол тэр чигээрээ алтны уурхай болоод дууссан. Зүгээр онгоцсон овоосон шорооноос өөр юм байхгүй болох чинь энэ нутаг. Одоо энэ нутгийн тэгээд энэ шүтлэгтэй хайрхан тэнд бай харагдаж байна. Тэндээс ахуулаад одоо хэрвээ энийг ухах юм бол тэр шинийн нэгэн цагаан сараар одоо залуучууд нь гарч овоогоо дахиад ийшээ харахад бол энэ ухсан ямар ч мал идэх юу ч үгүй ингээ ухсан талбай болох гээд байна. Тэгээ энэ дээр анхаарад өгөөч ээ гэдгийг одоо дахин дахин хэлмээр. Хуулиа сайн чангатгахгүй бол голын хажууд хэн дуртай нь ингэж ухдаг болчих. Хэдийгээр А лицензтэй байсан ч гэсэн голын хажууд эзэж ингэж ухаж болохгүй гэдгийг хэлмээр байна. Эцэс та нар алт мөнгөө идэж ууж чадахгүй шүү гэдгийг би дахин дахин хэлмээр санагдаж байна. Тэгээд хайран байгаль үнэхээр яаран болж байна. Заамар бол нээрээ тэр чигээрээ л аймшигтай дүр зураг харагдаж байна. Аймшигтай. Хэлэх үг алдахгүй. Одоо эднийх бол маш том том техниктэй байна. Ийм том том. Энүүгээр ч одоо 20 хоногийн дотор дор нь ухаад дуусгах нь ойлгомжтой. За ямар ч байсан энийг ингээд өнөө уудлын дэнс нэвтрүүлэг ард иргэдээ ямар ч сан нэг нүгүү хүргэнэ. Тэгээ энийг хамгаалж авч үлдэхгүй бол болохгүй. Өнөө уудлын дэнс нэвтрүүлэг энэ газрыг хамгаалж авч үлдэхийн төлөө эцсээ хүртэл тэмцэх болно гэдгийг хэлмээр байна. Малчин хүн байна. Тэгээд манайх бол энэний одоо цаад талд байгаа одоо эко алтан заамар эхлээ алтан заамар нэртэй гарч ирсэн энэ компани. Энэ компани уу? Тийм, энэ компани эхлээ алтан заамар нэртэй яг энэний цаад талын үзүр болон ухахад алтан заамар нэртэй гарч ирсэн. Тэгээд тэр тохойд манайх байж байсан. Тэгээ 2016 оны 8 сарын 1-ний өдөр одоо манайд ийм мэдэгдэл ирж тэндээс хөөгдсөн. Танай гэрт үү? Тий. Танд өөрт чинь ирсэн. тий, энэ Одоо энэ манай эзэмшлийн талбайнаас нүүн үхсэн шаардлага гэсэн үг шүү дээ, тий. Хооцсон энэ байж байгаа юм л та. Энэ сая урагдчихлаа л да, энэ хүмүүс үзэж байгаа. Тий. Одоо алтан заамар шүү. За энэ чинь одоо эко гэдэг Бат Эрдэнэ гэдэг хүн юм, тийм үү? Тий. Тэгээд зүгээр таны нутаглаж байсан нутгаас чинь газраас чинь одоо эндээс нүүгээд явна уу гэж хөөсөн биш үү? Одоо Монгол хүнийг Монголын газар нутаг дээрээс нь алтыг ухахын тулд хөөгөөд явуулсан. Тийм, тэгэл хөөгдөл гарсан. 16 оны 7 сараас эхлээ, тий. Үйл ажиллагаагаа явуулж. Танайх нүүцсэн үү одоо? Нүүлгүй яг нүүцсэн шүү дээ. Энэ давхар угаасаа ухаад дууссан. Нүүхэд тэгээд хохирол мохирол гэж янз янзын юм байх юм байхгүй шүү. Тийм, тэгээд хөөгдөөд гарцсан заяа. Гараад одоо энд нутаглаж байгаа. Энэ бол их олон айлын юу байхгүй. Тэнд бол бас цөөхөн хоёрхан айл байсан. Энд бол их олон айл жилийн жил зусдаг. Тэгээд энд одоо энэ газрын маань ухчвал биднээс бүр байх газар байхгүй. Нөгөө их найрагчийн маань шүлэг байдаг шүү дээ. Дөрвөн улирал дураараа нүүх нутагтай таван зүйлийн одоо хөрс шороот шимтэй таван хошин маланд тал дүүрэн бэлдсэн нутаг гэх. Энд одоо дөрвөн улирал нүүх нутаг байхгүй. Хоёр улиралтай хоёр улирал хоёр нутагт нутагладаг болоод 20 жил болж байгаа манай заамарчууд. Тэгсэн чинь одоо энийг ухчихаар 100 зусах газаргүй болчихоор одоо өвлжин дээр ганцхан байна да биднес уулын хавчиг аманд маш хүнд байдалтай байгаа. Эндхийн малчид. Зун бол малан тэгээд одоо бэлчих газар байхгүй. Байхгүй шүү дээ. Хужир усандаа энд буудаг байхгүй юу? Энэ намаг чинь сайхан ногоорол даагаал ингээл энд чинь өчнөөнөөрөө ингээд буучдаг. Тэгээ одоо бол энэ жил дантай байгаа учраас ийм хэцүү байгаа учраас даалт бага байна. Тэрнээс биш энэ чинь хүн ногоо харагддаг. Хүн юу ингэж ухах? Биднес чинь газар зоохтой хүртэл эмзэглэхээр тийм л газар шүү дээ. Тэгэхэд чинь одоо ингээд ийм болгочол байж байгаа. Одоо ингээд хөөгдөл гарсан. Одоо тэгээд эндээс ахиад хөөгдөхөөр биднес одоо яах вэ? Одоо танайх энэ хавьцаа ирсэн байгаа мó? Үгүй л дээ. Одоо манайх бол энэ дээхэн энэ талдаа байж байгаа. Тэгээ ингээд хөөгдөд гарсан байхгүй 16 оны 8 сар хөөгдөл тэгэл одоо нутаггүй шүү дээ. Одоо амьдрах газаргүй болчихсон. Байхгүй угаасаа энэ халиас багийн чинь ихэнх нь бол юу болцсон. Ингээд хээ буюу А лицензтэй энэ байгаль одоо яг хайласт багийн байгаль бол ерөөсөө бүх талбай нь бараг тийм болцсон шүү дээ. Хээ бол тэгэхээр зэрэг хүн ерөөсөө тэн дээр малчид байхын арга байхгүй. Энэ багийн нэг 100-аад өрх байдаг малчин өрх. Тэгээ байх газар байхгүй. Өвөл хэцүү болж байна. Ганц боодол өвсөхгүй шүү дээ энэ уурхайнууд чинь. Тэгэл одоо маш хүнд. Дээр үед бол малчид нь бол Монголынхоо газар нутагт хаан л бол хаан зөвшөөрөл авахгүйгээр оршин буугаад мал хуугаа маллаал одоо сайхан амьдардаг байсан шүү. Тэгсэн чинь энэ дээр чинь болохоор зөвшөөрөл одоо манай тусгай талбайд зөвшөөрөлгүй буусан айл учраас одоо танайхыг 3 хоногийн дотор нүүхийг шаардаж байна гэсэн юм. Тийм бичиг өгөөл тэгэл нэг тэгсэн шүү дээ. Тэгэл дуугаал гараа явсан шүү дээ. Тэгээ одоо ахиад ингээл ухлаа шүү дээ. Дуугарахгүй байх арга алга л та. Тийм юмд чинь хэмжээ гэж байдаг тий. Тэгээд энэ хэмжээ хязгааргүй их шуналтай хүмүүс одоо энэ уул уурхайд орсон хэмжээ хязгааргүй шуналтай хүмүүс одоо болимоор санагдах юм. Энэ чинь ганцхан тэр хүмүүсийн юм биш тий. Монголын ард түмний юм ч шүү дээ тий. Ингэж болмооргүй санагдах. Энэ хууль хяналтын байгууллагууд бас нэг авч үзээсэй гэж одоо хүсэж байна. Ямар ч анхаарал авах өнөө үдлийн дэс нэвтрүүлэг танай газар нутгийн аврахын төлөө ямар ч гэсэн чадах чинээгээрээ туслах болно. За баярлалаа. За. За өнөө үдлийн дэс нэвтрүүлэг Заамрын нутгийн иргэдтэй уулзаад одоо яг Туул голын хажууд ирсэн байна. Туул гол маань за энэ одоо энэ хажуу талд тухаж байгаа энэ сая та бүхний харсан энэ нутгийн иргэдийн эсэргүүцээд байгаа газар тэдний салбар нь одоо энэ голынхаа яг энэ талд одоо бүр үйл ажиллагаа явуулаад ухаж байна. Маш том хэмжээнд маш олон га газрыг сүйтгэсэн байна. Тэгээд эндээсээ шууд шуудуу татаад одоо дорооны төрсөн дээр та бүхэн дээр харагдана даа. Шууд шуудуу татаад гол руу угаасан алтныхаа усыг тэр чигээр нь хийж байна. Тэгээд маш халуун байна. Ирээд энд нэг толгой молгоо норгоод нэг сайхан ус уучих гэж бодсон чинь ингээд нов ногоон Улаанбаатар хотоос чүү ай хоггүй цэвэр гараад за бараг зарим нь хогтой зарим нь нөгөө Улаанбаатарын цэвэрлэх байгууламжийн ногоон шавар лаг шаврыг арай гэж гаталж Туул гол маань энд ирээд Заамрын хамгийн анхных нь уурхаагаас ахуулаад шууд ингээ бохирдож байна. Туул голоо хамгаалах хөдөлгөөн Монгол улс Туул голоо хамгаалах хууль дүрэм гаргасан гэдэг сэн тэр нь хаана байгаа юм бэ? Тэрийг ерөөсөө олж харахгүй байна. Ард түмний төлөөлөл болж 76 хүн сонгогддог. Заамраас бол сонгогдсон хүн байж л таараа. Сэлэнгээс Заамраас гээд. Тэгээ тэр хүмүүс нь яг юу хийж байгаа юм бэ? Худлаа кноп дараал хэрүүл уруул хийгээ сууж байхаар энэ Заамар нутагт ирээд энэ гол усаа хараач ээ. Ард түмний амьдрал ямар байгааг хараач ээ. Энэ уул уурхайн амьдрал ямар байгааг хараач ээ. Үнэхээр бузрал дуусч штэ нөхдөө. Алт мөнгөө та нар ууж идэж чадахгүй штэ. Усгүй боллоо штэ Монгол улс. Гүний ус дууслаа штэ. Гол ус чинь ширгээ дууслаа штэ нөхдөө. Анхаараач ээ одоо байн байн хэлсээр байгаад нэр үнэндээ дээшээ тэнгэр хол доошоо газар хатуу гэдэг л болж байна даа. Ингээл зүгээр лаг шавар. Доошоо гараад үрээл лаг шавар. Энэ бол тэр чигээрээ нөгөө алтны ухсан нүх, алтны нөгөө бохир лав шавар болно. Одоо энд ингээ хайрга уужиж яахлаар ингээ гол дотроо ийм шавар байна гэдэг чинь тэгээд ойлгомжтой. Хүн бол өөрөө өөрсдийнхөө ойлгоно биз. Аа арай л аймаар юм аа нэ. Монгол хүн бол сэтгэл нь өвдмөр юм. Энэ хүний өмнөөс тэр уурхай эзэмшиж Зөвшөөрөл өгч байгаа газар нь алдаа шүү дээ. Чи Тэр хамгаалтын хариуцлага хамгаалтын албан хариуц уурхай ажил чамд хамаа. Уурхай захирлын нээсийг чи авах бол худлаа байна. Тэр уурхай захирлаа. Очиж хоолоо. Энэ газрыг чи нэг хамгаалсан газар хамгаалсан бол би чамд хэлэх үгүй. Хамаа чаддаг чаддаг юм. Чамд уурхай ажил хамаа. Юу хийж амьдрах хүний ажиллаа хийж. Чи тэр дуудаад шууд харах гэдэг юм чи хаашаа чи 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 хараа яаж хийж байгаа чи бүгд хаа байгаа чи ямар сони чи усаас чи усаа чи Яваа явчих төрхөө чи яа Чиний талбай юм уу? Чи газартайгаа ирсэн юм уу? Чи хүний өнөөс үлэмжих ямар шаардлагатай юм? Манай ажилтнууд дайрч. Тэгээ манайхаа чи юу юм?. Амжилтын үр дүн бол одоо дэвсгэр зурагтай компьютер дээр оруулж иж гарна гэсэн үг. Тэгж байж нөгөө 50 м дотроо орж уу гарч уу гэдэг зүйл харагдана, тийм үү? Одоо энэ GPS-ээр цэгүүд аваад тэр цэгүүдээ компьютер руу оруулахаар дэвсгэр зурган дээр тавихаар 50 м рүү орсон хэсэг харагдана гэсэн үг. Тийм учраас тэр үр дүнг бид нар одоо тэр энэ газрын албан, аймгийн газрын албаны сумын газрын даамлын дэвсгэр зурагтай компьютер руу оруулж иж үр дүн харагдана. 50 м рүү орсон хэсэг. Тийм үү? Дээр нь бид бүтэн тойроод яваад ирлээ шүү дээ сая. Тэр маань яаж байгаа юм гэхээр энэ хөндөгдсөн хэсэг талбай маань 2018 оны энэ компани төлөвлөгөөнд байна уу үгүй юу? Төлөвлөгөөтэй байна уу үгүй юу гэдэг мэдээлэл харагдана гэсэн үг. Дараагийн зүйл нь энэ хөндөгдсөн хэсэгт 2018 оны байгаль орчны менежментийн төлөвлөгөөнд байна уу үгүй юу? Нөхөн сэргээгдэх үгүй юу гэдэг зүйл харагдана шүү дээ. Энэ гурван зүйлийг тодорхойлохын тулд саяны хэмжилтүүд авлаа гэдэг маань энэ. Ер нь өнөөдөртөө одоо ингээл багтаагаад гаргая. Тэ. Тэгэхгүй бол энд баахан иргэд суулгачаад өдрийн наранд өглөөнөөс хойш ингээд бид өглөө 9 цаг өнгөрөөгөөд 10 цаг гэж энэ компани дээр ирсэн. Ирээд бичиг баримт шалгасаар байтал одоо түрүүн та бүхэнтэй уулзж байгаа хугацаа маань л энэ. Бүх бичиг баримтыг нэгтгэн бүгдийг нэг үрчлэн шалгасан байна. За, Эко Алтан заамар компани бол 2017 онд яг их тохиолдол одоо энэ 7712, 7713 гэдэг тусгай зөвшөөрлүүд дээр бол нөхөн сэргээлт, техникийн нөхөн сэргээлт дотоод агуулгаар хийсэн байж байгаа. За, уг нөхөн сэргээлтийг бол яг стандартын шаардлага хангаагүй гэж хүлээж аваагүй. Тий, аймгийн ажлын хэсэг явж. Энэ тохиолдолд хуулийн зүйл заалтыг та хэлээч. Үгүй 17 оны нөхөн сэргээлтийг бол хүлээж аваагүй. Тийм. За, энэ жилийн бичиг баримтуудын хувьд бол бичиг баримтуудын бүрдлийн хувьд бол бүрэн байна. Гэхдээ одоо яг иргэд бас мэргэжлийн хяналтын ерөнхий газрын даргын баталсан удирдамжийн дагуу төрийн хяналт шалгалт бол хийгдэж байна. Шалгалтын үр дүн хараахан гараагүй болохоор бас мэдээлэл хийх боломжгүй байгаа. Шалгалтын үр дүн гарсны дараа бол албан ёсоор манай байгууллагад хандаад мэдээллийн одоо үр дүнг бол авч болно. Би бол сумын удирдлагууд бол шалгалтын үр дүнгийн 50 м дотор бол угаасаа эрүүл ахуйн бүс гээд огт үйл ажиллагаа явуулахгүй. 50 метрээс гадагш бол одоо 200 м одоо нөгөө голын эргээс 200 метрээс 50 м бол бас нэг тавлсан гэрээ байгуулж үйл ажиллагаа явуулахаар хуулийн зохицуулалт бол байж байгаа. Энэ одоо 50 м дотор ороод ухацсан тогтоогдох юм бол энэ компани нөхөн сэргээлт хийгээд шууд хаагдах хэмжээнд байж болох уу? Тэр бол шалгалтын үр дүнгээс харагдана. Одоо бид нөгөө цэг авцсан. Үр дүн нь харагдаагүй учраас бид одоо тэрийг хараахан хэлсэн. Тухайн үед бид нар хуулийнхын заалтыг тайлбарлаж өгөөд шаардлагатай арга хэмжээг нь мэргэжлийн хяналтын байцаагч авчна Та гэсэн. шугам дотоод хэмжээ авсан. Тэгээд зүгээр нүдэн баримжаагаар харахад 50 метрээс дотогшоо орцсон юм шиг зүгээр харагдаад байгаа юм. Зүгээр ер нь хэрвээ яг хэмжилт чинь 50 метрээс дотогшоо орцсон болвол одоо энэ компани дээр яг ямар хариуцлага авах вэ? Одоо энэ ухацсан нөхөн сэргээлтийг буцааж хийлгээд энэ компаниг шууд татан болгох тийм үндэслэл бол байгаа үстэй. Компаниг бол одоо ингэж штэ хэмжилтийнхаа үр дүнг оруулан зурагт оруулна тий. Тэгээд эднийх чинь юм байгаа байхгүй 50 метрийн одоо тэр хамгаалтын бүсээ бол яг ингээд цэг цэгүүдээр тавиад тогтооцсон тий. Тогтооцсон. Тэгээд тэр цэгээсээ дотогшоо гарцсан бол одоо дотогшоо гарч одоо ямар ч үйл ажиллагаа явуулахгүй л гэсэн үг. Дотогшоо гарсан бол үйл ажиллагаа явуулахгүй байж болно л гэсэн үг. Тэгэхээр энэ ухацсан нөхөн сэргээлтийг бол буцаж хийлгэнэ үстэй. Хийлгэнэ шүү дээ. Нөхөн сэргээлт бол ерөөсөө бүх нөхөн сэргээлт л хийгдэнэ. Менежментийн төлөвлөгөөн дээр уулын ажлын төлөвлөгөөрөө одоо ямар ямар блокууд дээр төлөвлөсөн байна те. Тэр төлөвлөгөөнийхөө дагуу явж байгаа. Тэр төлөвлөгөөн дээр тэр байгаль хамгаалах төлөвлөгөө нь хэд хэддүгээр блокууд дээр хэзээ байгаа. Саяны авсан цэгийн хамгийн сүүлийн тодорхойлолт юм биш үү тийм үү? Тэрний үр дүнг л хүлээх нь тэрнийхээ үр дүнг л харна шүү дээ. Баярын нөгөө. За, Заамрын ард иргэд бол эндээ хонж өнжөөд ямар ч гэсэн энэ ширгээ авч үлдэнэ гэсэн маш их тууштай байна. Тэгээд бахархаж байна ард иргэдээр одоо Монголын ард түмэн сэрсэн байна. Анх саяхан Хөвсгөлийн ард иргэд уул уурхайг эсэргүүцээд бүх уул уурхайг хөөгөө явуулсан. Ард иргэд нэгдэж чаддаг гэдгийг харуулсан. Тэгвэл Заамрын одоо энэ нутгийн иргэд бас үнэхээр нэгдэж эвлэлдэн нэгдэж энэ уурхайг зогсооё гэсэн одоо уриан дор бүгдээрээ эвлэлдэн нэгдэж байна гэдгээр үнэхээр бахархаж байна. Тэгэхээр Монголын ард түмэн бүгдээрээ нутаг усны иргэд тэр чигээрээ одоо. Босгох хэрэгтэй, уул уурхайг эсэргүүцэх хэрэгтэй, шаардлагыг тавих хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд зогсооё гээд хойно орилоод байна. Тэгээд ямар ч байсан Монголын үндэсний телевизийн ирээд явлаа. Өнөө удлын дэнс нэвтрүүлэг бодит байдлыг та бүхэндээ сурвалжилж хүргэлээ. Монголд зөв зохистой хариуцлагатай уул уурхайг дэмжихгүй бол ингэж гол усыг сэндийцэн газрыг ухсан энэ уурхайнууд бол хэцүү. Тэгээд ямар ч гэсэн хамгийн сүүлийн одоо мэдээлэл болох одоо яг энэ 50 м дотор ухсан уу үгүй юу гэдэг маань тун удахгүй хариу нь гарна. Бид нарт араас бичлэгээ явуулах учраас бид нар нэвтрүүлэгтээ шингээгээд оруулнаа. Тэгээд Монголын ард иргэд сэрэх цаг болсон шүү. Уул уурхайг зөв зохистой ашиглах тал дээр бүгдээ анхаараарай. Иргэн бүр Монголын газар шороо болгон иргэн бүрийн өмч. Энэ бол таны өмч гэдэгт та бүхэн бүгд итгэлтэй, зоригтой бай. Битгий яа. Энийг л хэлмээр байна даа. За, машин руу алхаж байна. Одоо бараг километр гаруй газар алхах ба. Машин үлдээсэн. Монгол эх орныхоо төлөө хэдэн зуун мянган километр байсан ч гэсэн бид алхах болно.